Аны гайлын алам дотрын хувь хэмжээ батлах тухай улсын хурлын тогтоолыг авсралтад өөрчлөлт оруулах тухай Монгол улсын хурлын тогтоолын төслийн талаарх зарчим зориотой саналын томьёо байгаа маа. 1. Импортоор оруулж байгаа сармис, улаан лоол, өргөст хэмх гэсэн нэр төрөл бүхий бараанд 30 хүртэл хуваар гайлын алам дотор тогтоохоор төслийн 1-р заалтад тусгагдсан барааны нэр төрөл нь одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа импортын барааны гайлын алам дотрын хувь хэмжээ батлах тухай Монгол улсын хурлын 1999 оны 27-р тогтоолын авсралтын 7-р бүлэгт тусгагдаагүй байхад бол төсөл дор дурдсан агуулгатай 1-р заалт нэмэх үүнтэй уялдуулан төслийн 1-р заалтын хаалтанд сармис улаан лоол өргөст хэмх гэснийг хасах. 1. Импортын барааны гайлын алам дотрын хувь хэмжээ батлах тухай Монгол улсын хурлын 1999 оны 6-р сарын 3-ны өдрийн 27-р тогтоолын авсралтын 7-р бүлэгт сармис 30 хүртэл, улаан лоол 30 хүртэл, өргөст хэм 30 хүртэл гэсэн барааны нэр төрөл нэмсэхгүй. Санал гаргасан улсын хурлын гишүүн Болорч Чулуун Батнасан. Санал оруулалт явуулъя. Ясны.